Манайхаас өмнө гаргасан бичлэгүүдийн нэгэнд тайлбарласнаар бидний хог хаягдлын дийлэнхийг бүрдүүлдэг шилэн, лонх, сав, хуванцар, сав, уут, тетрапак, сав, металл, лаз зэрэг бүтээгдэхүүн сав баглаа бодлыг үйлдвэрлэдэг компаниуд ийм төрлийн хог хаягдлыг багасгах болон зохицуулахад шууд дорвитой арга хэмжээ авах үүрэгтэй гэж бид үзэж байгаа юм. Эдгээр нь яг ямар компаниуд байдаг вэ? Бидний хог хаягдлыг яг хэн үйлдвэрлэдэг вэ? Эдгээр асуултанд хариулахын тулд Экосум маань хишиг өндөр сумын хог хаягдлд брэнд аудит буюу судалгаа хийсэн байна. Бид иргэдийнхээ хог хаягдал зохицуулах төвд авчирч өгсөн 20,000 гаруй хог хаягдал дүн шинжилгээ хийж, хаягдал тус бүрийг бүтээгдэхүүний нэр, үйлдвэрлэгч эсвэл импортлогч компаниудын нэр, бүтээгдэхүүний болон материалын төрөл зэргээр нь ангилж бүртгэсэн. Эдгээр бүх өгөгдлөө Excel хүснэгтэнд оруулж статистик дүн шинжилгээ хийсэн. Та бүхэн бидний хог хаягдлыг хэн үйлдвэрлэдэг вэ гэсэн тусгай бэлтгэсэн тайлангаас энэ судалгааны дэлгэрэнгүй мэдээлэлтэй танилцах боломжтой. Харин бид энэ бичлэгээрээ гарсан гол үр дүнгуудыг хураангуулан танилцуулахар шийдсэн юм. Юун түрүүнд нийт хог хаягдлын 90 орчим хувийг нь хуванцар эсвэл шил байдаг нь тодорхой гарч ирж байна. Хог хаягдлыг тоош ирэхээр нь эсвэл жингээр нь тоолохоос хувь хэмжээ нь хамаарах боловч хог хаягдлын хямралыг шийдвэрлэхийн тулд энэ хоёр төрлийн хог хаягдлыг энэ тэргуунд тавих зайлшгүй шаардлагатай нь харагдаж байна. Хуванцар болон шил нь хоол хүнс ус ундаас авалдаг үндсэн материал учраас хамгийн ихээр үүсдэг. Манай судалгаагаар батлагдсан өөр бас нэг чухал баримт нь бидний цуглуулж шалгасан нийт хог хаягдлын 90 орчим хувь нь хоол хүнс ус ундааны савлгаа буюу шил, хуванцар, лонх, сав, бусад төрлийн баглаа бодлууд байсан. Тэгэхээр асар их хуримтлагцаар байгаа ийм төрлийн хог хаягдлыг багасгахын тулд хүнс ундаа үйлдвэрлэгчид яг одооноос эхлэн арга хэмжээ авч эхлэх ёстой гэсэн цорын ганц дүгнэлтийг хийж болохоор байгаа юм. За одоо хуванцар шилэн хог хаягдлыг наривчлан авч үзье. Хуванцар хог хаягдлын талаас илүү хувийг ПЭТ хуванцар буюу ус ундааны сав эзэлж байгаа сонирхолтой. Хэрвээ үүн дээр ундаа шар аргины бөөнийг ялгар уутан баглааг нэмэх юм бол нийт хуванцар хог хаягдлын бараг 3/2 нь ус ундааны үйлдвэрүүдээс шууд гаралтай байна. Энэ бол асар хэмжээ. Үүнээс дүгнэхэд хуванцар хог хаягдалтай холбоотой хариуцлагыг хамгийн түрүүнд ус ундаа үйлдвэрлэгчид хүлээх ёстой нь тодорхой болж байна. Яг ямар компаниуд гарч ирсэн бэ? Бидний тоолгоор нийт ПЭТ хуванцар савны 75% нь 3 компаниас гаралтай байна. Эдгээр нь MCS 43%, APO 17%, Vitafit 16%. Монгол улсыг бохирдуулж байгаа энэ их хуванцар хог хаягдал цэг тавьмаар байвал эхлээд эдгээр 3 компанитай ярилцах хэрэгтэй гэсэн үг юм. За одоо шилэн хог хаягдалд анхаарлаа хандуулцгаая. Шилэн хог хаягдлын 88% нь лонх бөгөөд ихэнх нь архины лонх байгаа нь манай тооллогоос тодорхой харагдсан. Тийм учраас шилэн хог хаягдлыг айл компани үүсгэхийг маш тодорхой харж болно. Үүнд APO компани нийт шилэн лонхны 3/2 буюу 66%-ийг эзэлдэг бол GEM компани 2 дугаарт буюу бараг 20%-ийг эзэлдэг байна. Хүнсний зориулалтаа бүх шилэн сав буюу варени шил гэх мэт бүх хаягдлыг оруулаад тоолсон ч дээр 2 компани дангаараа нийт шилэн хог хаягдлын 4/3 буюу 75%-ийг үүсгэдэг. APO компани бүх шилэн лонхны 58%-ийг гаргадаг буюу 1-р, GEM компани 17%-ийг буюу 2-р байрыг тус эзэлж байна. Эндээс ч бас бидэнд тулгарч байгаа шилэн хог хаягдлын хямралыг шийдвэрлэхэд хэн хамгийн түрүүнд оролцох шаардлагатай нь тодорхой харагдаж байна. Та бүхэн бүгдээрээ 3 арга түмийг мэдэх бах. Хамгийн түрүүнд reduce буюу хог хаягдлаа багасгахыг хичээх ёстой. Дараа нь reuse буюу үүсэж байгаа хог хаягдлаа дахин ашиглахыг хичээх. Харин хамгийн сүүлд recycle буюу дахин ашиглах боломжгүйгээ дахин боловсруулах ёстой. Энэ удаагийн тоолгод хамрагдсан нийт хог хаягдлын зөвхөн 12%-ийг л Монголд дахин ашиглах боломжтой нь бидний судалгаанаас харагдаж байна. Харин үүнийг одоо манай улсад хог хаягдлынхаа 12%-ийг дахин ашигладаг гэж ойлгож болохгүй. Яг үүндээ бодит байдал дээр энэ хувь нь маш бага, бараг л ач холбогдолгүй өчүүхэн хэмжээнд байгаа. Өөрөөр хэлбэл үйлдвэрүүд нь шилэн, лонх, сав зэрэг дахин ашиглах боломжтой бүх хаягдлаа бүрэн цуглуулж эргүүлэн авдаг мөрөөдлийн гэмээр биелэшгүй нөхцөлд хүрсэн ч бид хог хаягдлынхаа зөвхөн 12%-ийг нь л
дахин ашиглана гэсэн үг юм. 3.4-ээр бол энэ дэндүү бага хувь. За одоо дахин боловсруулалтыг авч үзье. Хэрэв жинхэнэ дахин боловсруулалт буюу хуучин зүйлийг яг ижилхэн шин зүйл болгон хуурах тухай ярих юм бол хариулт маш энгийн. Манай улсад үр дүнтэй дахин боловсруулалт огт хийгддэггүй. Харин хог хаягдлыг анхны чанараа гүйцэхгүй зүйлс болгож буюу зэрэг бууруулж боловсруулах тухай ярих юм бол нөхцөл байдал арай дээр харагдана. Онолын хувьд нийт хог хаягдлын маань бараг 80%-ийг нь дахин боловсруулах үйлдвэрүүд рүү явуулах боломжтой. Харин өнөөгийн бодит байдал дээр энэ түвшинд хүрч дахин боловсруулна гэдэг бараг үлгэр шиг сонсогдож байгаа. Ер нь зэрэг бууруулж боловсруулахдаа давхирыг нэг л удаа боловсруулад тэр нь эргээд боловсруулах боломжгүй хог болж хаягддаг гэдгийг бид нар мартаж болохгүй. Иргэний хувьар бид гэртээ ч ажил дээрээ ч хогоо ангилан ялгаж сурах хэрэгтэй. Энэ бол бидний хийх ёстой наазахын зүйл. Гэхдээ мэдээж хангалтгүй. Тэгвэл одоо яг яах вэ? Ангилсан хог хаягдлаа яах вэ? Хүн бүр дор бүрнээ хогоо бүрэн гүйцэд ангилсан ч нийгэм маань хит их хаягдл үүсгэж бас гаргасан хогоо зөв зохицуулж чадахгүй байгаа учраас хог хаягдлын хямралтай үргэлж зууралт хоолно. Нийгэм маань гэж хэлэхдээ би энэ бүх дахин ашиглах боломжгүй сав баглаа бодолтой бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэдэг, сурталчилдаг, зах зээлд нийлүүлдэг компаниудыг голч нэрлэж байна л да. Яагад гэвэл эцсийн дүндээ эднэр л ашиг орлогоо нэмэгдүүлэхийн тулд их дэлхийгээ бохирдуулах сонголт хийж байна. Ийм учраас бохирдуулагч компаниудыг хүчээр өөрчлөхийн тулд бид нэгдэх хэрэгтэй. Энэ компаниуд үүсгдэг хог хаягдлынхаа хэмжээг шууд үйлдвэр дээрээ болон шууд бусаар хэрэглээнд гаргасныхаа дараа багасгах шаардлагатай. Бас дээр нь бүтээгдэхүүнийхээ сав баглаа бодлыг дахин ашиглах, дахин боловсруулах боломжийг заавал бүрдүүлэх шаардлагатай. Хамгийн их бохирдол үүсгэгч компаниудыг дахин сануулъя. Манай судалгаагаар Apo, MCS, Vitafit болон GM зэрэг компаниуд илэрсэн бөгөөд эдгээр дөрвөн үндэсний үйлдвэрлэгч компаниуд бидний цуглуулж шалгасан хог хаягдлын 67%-ийг жингээр бүрдүүлж байна. Хэдийгээр зах зээлд байгаа импортын асар олон бүтээгдэхүүнийг тодорхойлж тоолоход маш их бэрхшээл тулгарсан ч тодорхой корпорациуд бас их хэмжээний хог хаягдл үүсгэхийг онцлон тэмдэглэх хэрэгтэй. Тооллогын явцад Номин, Алтан жолоо, Таван богд, E-Mart, Оргил, Баясах Трейд зэрэг импортлагч болон борлуулагч компаниудын нэрс тогтмол гарч ирж байсан бөгөөд эдгээр компаниуд ч мөн адилхан хариуцлага хүлээх ёстой гэсэн үг юм. Бид дараагийн бичлэгээрээ эдгээр бохирдуулагч компаниуд болон засгийн газарт хүргэх зөвлөмж, шаардлагуудаа дэлгэрэнгүй танилцуулах болно. Эдгээр компаниудыг нийгмийн хариуцлага ухамсарлаж, сайн дураараа үүргээ биелүүлнэ гэж гинхнээр итгэж хүлээх бус харин хууль тогтоомжийг чангатгаж, хэрэгжилтийг хянахад бид нэгдэж идэвхтэй нөлөөлөх хэрэгтэй байна.